Тэр ир айсандаа толгоогоо өргөн харуул. Хизээнийх нь мэдэгдэхгүй эргэн тойрон өсвсөн зомбинууд дүүрчээ. 2026 онд шинээр дэлгэцэнд гарсан. 28 жилийн дараа цувралын цагаан ясан сүм. Энтхийн ертөнц өртийн адил эзгүй хоосон гандуу хിവэр. Харин зомбинууд бүр илүү өндөр түвшинд хувьсжээ. Тэд ихэвчлэн анчны дүрээр амьд үлдсэн хүмүүсийг дур зоргоороо авалдаг. Учир нь зарим ухаанд зомбийн нүдэнд жинхэнэ мангас нь хүн төрөлхтөн өөрөө юм. Зүйл хоорондын зааг аажмаар бүдгэрч байлаа. Энэ зомби амттай олцоо тухлан зоглож байв. Гэтэл алсаас уянгатай дуу ихшгэлэн сонсогдов. Тэр нь эмч Кайсон нэг цогцос чирч яваа ажээ. Энэ нэр бол сүүлийн ертөнцийн жинхэнэ онцгой нэгэн. Зомбийн вирус 28 жилийн турш дэгдсэн энэ хугацаанд тэр өдөр бүр нэг л зүйлийг тууштай хийсээр иржээ. Тэр нь энд тэнд тарсан цогцуудыг цуглуулахаар хэрэн хэсэх. Тэднийг яс болгосныхоо дараа сүрлэг цагаан ясан сүм босгох явдал байв. Кайсон зөвхөн ингэж байж зомбинуудын сүнсийг авралт хүргэж дээд оронд нь буцааж чадна гэж итгэдэг. Тэр өдөрч урдын адил цогцос цуглуулахаар хэрэн явж байлаа. Аман дотроо аялах дунд нэг ухаанд зомбиг өөртөө татав. Тэр гар хийцийн унтуулах буугаа эвлэхэн өргөлөө. Гэвч зомби оногдсон ч зүгээр л байрандаа гайхсан мэт саатав. Тэгээд дахиад алхсаар урагшиллаа. Кайсон дахиад нэг тун унтуулах юм харав. Тэгж сая зомби бүрэн эсэргүүцэх чадваргүй болов. Тэр урд байгаа амьтан тун онцгойг гинэд ойлгов. Тэр байтугай арьсан дээрээ түрхсэн. Йодофорын халхавчийг нь хүртэл таньжээ. Бас биеийн чирэг эмэнд тэсвэр ихтэй байв. Ингэхэд Кайсонд нэг зоримог атлаа солиотой бодол төрөв. Маргааш нь Кайсон өчигдөр таарсан. Ухаанд зомбийнхаа газарт иргэн ирлээ. Нөгөөх нь ч үнэхээр дахин гарч ирэв. Энэ нь тэр зөвхөн ой санамжтай биш. Бас өшөө санах төдий ухамсартай болсныг илтгэн. Кайсон өнөөх аргаа давтаж дахиад 2 сум унтуулах хэмээр харав. Энэ удаа тэр яваад өгсөнгүй. Харин зомбийн хажууд суун бовтнож эхлэв. Учир нь Кайсонд үнэхээр галзуу санаа төрсөн байлаа. Тэр нь зомбиг дахин хүн болгох. Нөгөөх нь хүний хэл ойлгох эсхийг ч тоосонгүй. Өөрийнхөөрөө зомбид сам гэж нэр хүртэл өгчээ. Дараагийн хэдэн өдөр Кайсон үгээрээ самыг тасралтгүй чиглүүлж доторх хүний чанарыг нь сэрэхийг оролдов. Гэвч сам унтуулах юмд дарагдсан тул бүх хугацаанд манарсан мэт суусаар юу ч хариулсангүй. Энэ арга нэмэр болох эсхийг Кайсон өөрөө ч мэдсэнгүй. Гэтэл нэг өдөр Кайсон санамсаргүйгээр хэд удаан унтчихв. Сэрээд хартас сам алга байлаа. Түүнд үйлчилсэн унтуулах юмын нөлөө аль хэдийн ярилжээ. Гэвч тэр унтаж байсан Кайсоныг огт хөндөөгүй. Энэ нээлт Кайсоныг туйлын их догдлуулав. Самд багч гэсэн ухаан эргэж ирсэн бололтой. Түүнээс хойш өдрүүдэд тэдний харилцаа улам дотносжээ. Сам бүр голц дагуулan ирж амлсандаа хүрдэг болов. Кайсон ч түүн дээр ахиж унтуулах юм хэрэглэхээ больжээ. Энэ хөгшин эмч элдв юм найруулж эхлэв. Тэр удалгүй самыг бүрмөсөн хүн болгож чадна гэдэгтээ бат итгэж байлаа. Гэвч Кайсон нэг зүйлийг орхигдуулжээ. Сүүлийн ертөнцид хамгийн аимшигтай нь хизээч зомби байгаагүй. Өмнөх ангийн төгсгөлд Хүү Пак ээжигээ нутаглуулсны дараа тэр урдын амьд үлдгэсдийн хуарн руу буцаагүй. Харин энэ сүйдсэн хоосон газарт тэнэж өөрийн замаа сонгосон. Нэгэн санамсаргүй тохиолоор Пакийг хэсэг хиппи аварчээ. Тэр өөртөө санаа нийсэн нөхдөө оллоо гэж бодсон. Гэвч жинхэнэ хар дарсан зүуд дөнгөж эхэлж байсныг мэдсэнгүй. Тэр хиппи бүлгийн толгойлогчийг Жими гэдэг. Толгой нэрвчихсэн үү? Эсвэл зүгээр л даалт сүржигнээд байна уу бүү мэд. Тэр өдөржин өөрийгөө сатаны хүү гэж өргөмжилж явдаг. Тэр хаа сайгүй энэ зомбийн гамшигыг сатаны өглөг гэж сурталчилдаг. Пак бүлэгт үлдэхийг хүсвэл эхлээд чадлаа батлах ёстой байв. Өндөр туранхай нөхрийн нүүр дүүрэн дагаалал байлаа. Тэр намхан биетэй Пакийг огт тоосонгүй. Сайхан хийлээ. Гэтэл эцэст нь өөрөө бүдэрч очив. Пак түүний гуйны судсыг чинжаалаар сүлбөв. Тэр өөрийнх нь цус ориглон асархыг нүдэрээ үзв. Өндөр туранхай ир хамтрагчдаасаа өөрийг нь авар гэж гуйв. Гэвч тэд ганцхан хүйтэн харц шидэд түүнийг бүр амьсгал хураатал алхмаа өчүүхэн ч сааруулсангүй. Энэ хипчүүдийн хүйтэн цус ийм л байлаа. Газ болж Пак энэ сорилыг давлаа. Ингээд тэр албан ёсоор тэдний нэг болов. Харин холгүйхэн ой дотор 3 хүний жижиг баг хоол хүнсийг түн болгоомжтой түүж байв. Залуу ир босон өндийтэл нүүрэн дээр хинэмсгэлсэн тэр дороо царцв. Тэр холгойд зомби сэлгүүцэж явааг олж харлаа. Хідүүлээ яаран том модны ард нуугдав. Нас яхмаг том сахалтай нь зомбиг бусдыг дуудахаас өмнө намнахаар шийдэв. Даанч гарын хөдөлгөөн нь ганц агшнаар хоцорчээ. Зүсэн чарлаан ой дундуур цууратав. Удалгүй урдаас галзуурсан мэд дахих зомбинуудын дүрс үзэгдэв. 2 залуу эргэж харалгүй бухран зогтов. Том сахалтай нарт хоцорч зомбинууд түүнийг бүслэн авлаа. Тэр модон саваа далааж бүх хүчээрээ цавчин тэмцэв. Гэвч зомбийн цус санамсаргүйгээр нүд рүү нь үсэрч орлоо. Дараагийн мөчөд тэр хүчтэй татхунаж эхлэв. 2 залуу түүнийг аврах аргагүйг ойлгов. Тэд санаа алдан ойгоос гадагш зүгтхаас өөр аргагүй болов. Тэд сандран твдэж өөрсдийн суурьндаа буцаж ирэв. Том хаалгыг саяхан онгойлготол Жими хиппи гар хөлүүдэд дагуулan энэ газрыг эзлэн суусныг харав. Тэд яг л өөрсдийн гэрт байгаа мэт үлдсэн хоосыг огт ичиж зовлгүй цөлмөж байлаа. Харин гэрийн жинхэнэ эзэд ууртайч дуугарч зүрхэссэнгүй. Тэд хажууд нь номхон сууж цай аялан ус зөөхөөс өөр аргагүй байв.
Пак дотроо энэ бүхнийг жигшинв. Гэвч тэр шинээр орсон хүн байлаа. Бүлэг дотор түүнд үг хэлэх эрх өчүүхэнч байсангүй. Бүгд цадтал идэж хамтлуусны дараа гэрийн эзэгтэй зориг гарган асуулаа. Та нар явах уу? Жими тайванхан толгойдох уу? Би явна. Гэхдээ түүнээс өмнө та нарыг алах хэрэгтэй. Гэрийн эзэн тэр даруй эсэргүүцэн дайрав. Гэвч тэд энэ амиа үл хайрлагчдын өрсөлдөгч байж чадсангүй. Нүүд ирэмхийн зуур. Тэр айлыг хипчүүд барьж аваад амбарт дүүжилчихв. Жими гарын хүн аннаг ойр хаваар эргүүлж зориуд явуулав. Шин эзлэх аж ахуй олдох эсхийг таньдахаар тэр явсан юм. Гэтэл ан явж яваад аимшигтай хачин дүр зургийг олж харав. Цагаан яс арзайсан уулын ингэр дээр бүтэн биеэрээ нэвт улаан болсон нэг ир зомбитой хүртэл эргэлдэн бүжиглэж байлаа. Харин амбар доторх Жими өөрийгөө сатаны үр удам гэдгээ гайхуулахын тулд энэ айлд сайтар сургамж өгөхөөр шийдэв. Өөртөө нь сүрсэн тэднийг тэр өршөөхгүй байлаа. Гэрийн эзний охин дээвэр дээр нуугдан бүхнийг чимээгүй ажиглаж байв. Шинээр илсэн Пак үнэхээр тиссэнгүй. Ийм цуст дүр зураг дотор нь эргэлдэж байсан ч төвчин амбаараас гадагш гарч одов. Эргүүлээс саяхан буцаж ирсэн ан яг тэр үед Пакийн шанасан төрхийг олж харав. Түүний зүрхэнд ч бас өрөвдөх сэтгэл хөдлөлөө. Гэвч тэр Жимигийн солиотой омголон занг сайн мэднэ. Тиймээс бүх дургуутслээ зүрхнийхээ ёроолд нуухаас өөр аргагүй байв. Аимшигт чарлаан аажмаар намжмагц. Гэрийн эзний гэр бүл тарчилгаанд орж үхэгсэхийн даваан дээр хүрчээ. Шин цус татахын тулд Жими нүдний өмнөх залууд нэг боломж олохоор шийдэв. Гар доор хүмүүсийнхээ хэн нэгнийг дийлчихвэл тэр өөрийн бүлэгт нь нэгдэж чадна. Хүү огт эргэлзэлгүйгээр нэгийг нь сонгов. Хамгийн туранхай дорой харагдсан охиныг. Гэтэл өнөөх нь бүлгийн хамгийн догшин нэгэн байсныг огт мэдсэнгүй. Ердөө хитгэн тулгараад хүү газар савж унаад эсэргүүцэх тэнхэлгүй болов. Туранхай охин эцсийн үхлийн цохилдоо өгөхөөр завдтал. Гинэт толгойн сав хийв. Тэр чихтэй ямар ч дохой тэмдэггүйгээр шал дээр сахин унлаа. Учир нь гэрийн эзний охин төмөр дэгээтэй оос шидсэн байв. Жими уурсан багтартлаа орилов. Тэр нөгөөхийг заавал барь гэж гарынхаа хүмүүст тушаалаа. Гэвч газар хөвцсөн хүүг анзаарсангүй. Тэр чимээгүйхэн хийн савыг нээчихв. Агшин зуур гал дүрэлцэв. Бүх амбаар нүд ирэмхийн зуур саман болов. Пак ан хоёр гахсаар байтал. Дотор нь яагаад тийм их шуугаад байгааг. Гинэт галд автан ассан нэг бүлгийн гишүүн. Чарлан уйсаар гүйн гарч ирэв. Хоёулт орхино юм буруугаар иргэснийг ойлгов. Тэгтэл Жими бусад хүмүүсээ дагуулсаар амбаараас арай гэж мөлхөн гарч ирлээ. Тэр энэ үед ч гэрийн эзний охиныг санаанаасаа гаргасангүй. Тэмцэх тэнхэлтэй хിവэр байсан Пакийг зандарч хүн барихаар явуулав. Пак ном сумаа атгаад гуртхан араас нь хөөв. Тэр удалгүй цоож онгойлгох гэж байсан гэрийн эзний охиныг бүслэн тулжээ. Гэвч нөгөөхийн гуйсан харцыг хараад Пак яаж чадсан гар хүрч чадсангүй. Тэр бүр дагаад хамт зүгтчмаар санагдав. Намайг аваад яваач. Гэрийн эзний охин түр зур дуулууртай царайлсан ч ойртонгуудаа шууд өвдгөөрөө хүчтэй цохив. Үнэхээр энэ сүрлийн ертөнцид хүн хүнээ итгэн гэдэг бараг үгүй болжээ. Хамгийн эмгэнэлтэй нь Пак буцаж очиод яаж тайлбарлахаач мэдсэнгүй. Өөрөө ир хүн дээрээс нь ном сумтай явж байж тэнхээ муутай нэг эмэгтэйг алдаад явуулчихсан. Жимигийн ширүүн байцаалтад өртөхөд Пакийн нүдэнд нулимс цэйлэгнэх шахав. Тэр удаан төвдөрч гацсны эцэст дотроо шийтгэлээ хүлээхэд бэлэн болжээ. Гэтэл ан гинэт бурагш гарч ирэв. Тэр өдөр харсан тэр жигтэй дүр зургийг өөрөө ярьж эхэллээ. Ингэснээр Жимигийн анхаарал шууд өөр тийшээ хазайв. Аннагийн ярьснаар тэр жигтэй улайсан. Хүний ясаар босгосон цагаан ясан сүмд амьдардаг. Бас ухаан төгтлөөр хажуудаа бүжиглүүлдэг Кайсэн. Бол цэвэр сатаны дүр хувилгаан аж. Энэ үг гарахтай зэрэгцэн. Хипчүүд шөөж бужигнаад эхлэв. Тэд бүгд сатан эзнийг бараалах нь хэмээн ам уралдан шавдууллаа. Харин энэ үед Кайсэн огт мдээгүй байв. Өөрийг нь хүмүүс сатан гэж үзчихсэнийг. Энэ хідэн өдөр тэр ухтас самд им турсаар байлаа. Бараг бүх нөөцөө шавхчихсан байв. Кайсэн баярлан олж мэдэв. Морфин самд хамгийн сайн үйлчилж байгааг. Тарилах хийсний дараа болгонд түүний байдал ер бусын тогтун болдог. Бүр хүний хэлээр үг унгаж байв. Сар. Тэр өдөр Кайсэн им хайхаар гадагш явхаар зэхэв. Гэвч хэдэн километрийн цаана байсан Жимигийн бүлгийг анзаарсангүй. Даанч түүний төрх зүс би хаа дэндүү игэлж ирэн байлаа. Жими энэ үгнийг сатантай өчүүхэн ч хамаагүй гэж дүгнэв. Харин гарын хүмүүс нь ангийн амнаас аль хэдийн түүний тухай домог шиг яриаг сонсчихсан байв. Тэгээд сатаны тухай тэр ярианд өчүүхэн ч эргэлцсэнгүй. Жими үүнийг хүмүүсийн сэтгэлийг татах сайхан боломж гэж үзв. Толгой дотроо дараагийн төлөвлөгөөгөө аль хэдийн зурчихжээ. Тэр энд их сайн мэддэг мэд зориуд дүр үзүүлв. Өөрийнх нь эцэг сатан ааш араншин их сонин гэж хэлв. Тэр эхлээд нөгөө хүнээс асуух хэрэгтэй гэлээ. Тийж байж л бүгдийг нь дагуулж уулзуулна гэлээ. Хүний ясаар өрсөн цагаан багнуудын дундуур гарч Жими голын ирэг дээр амарч байсан Кайсеныг удалгүй оллоо. Сайн байна уу? Тэр сэтгэл доторх эргэлзээгээ дахиад нэг нэгтлэхийг хүсв. Чи үнэхээр сатаны хувилгаан мөн үү? Кайсен тэр дороо толгоос ихсрэн үгүйсгэв. Түүний улайссан арьс. Үнэн дээр зомби вирусээс сэргийлэхээр түрхсэн ядфар байв. Ингэхээр зомби түүн рүү дайрдаггүй. Энэ бүхэн цөм шинжлэх ухааны судалгааны үр дүн байлаа. Юун сатаны хүч байх вэ? Харин голын нөгөө ирэг дээр Пакч Кайсен огт сатан бишийг таньж мэдэв.
Өмнө нь тэр хүнд өвчтэй ээжтэйгээ хамт түүнтэй хэсэг хугацаанд хамт амьдарч байсан юм. Энэ мөчид тэр хинээс ч илүү тод ойлгож байв. Жимис сүржин тавьж чөтгөрийн жүжиг тоглож байлаа. Мөн анхааралтай анаж нэг л бишийг мэдэрчээ. Өмнө нь Жими цагаан ясан сүмийг анх харахтаа нүүрэн дээрх нь гайхсан түр хинээс ч илүү тод байсан. Гэтэл дараа нь тэр харимч туйлын сайн мэддэг хүн шиг аашлав. Өмнөх үг нь дараах хүүхдтэйгээ огт нийцэхгүй. Хүнийг с ижиг төрүүлэхгүй өнгөрнө гэж үгүй. Харин энд Жими Кайсений үнэн худлыг мэдээд зорилгоо огт нуулгүй шууд хэлв. Тэр Кайсеныг өөртөө хамт нэг жүжиг тавьж өгөхийг хүсв. Ингээд гар хөл болгостой хуурчих санаатай байлаа. Хоёр талд ашиг сонирхлын зөрчил байсангүй. Кайсен ч урсгалаар нэг тус хүргэе гэж бодов. Тэр Жимид чөтгөр сатаны дүр эсгэж туслахаар зөвшөөрөв. Тэр шөнө лагертаа буцаж ирээд Жими их сүртэйгээр бүгдэд тайлбарлав. Сатантай бараалхахтаа юуг анхаарахыг хэлж өгөв. Харин Кайсен ч аюул айсууг мэдэрлээ. Тэр самд хийх туршилтын эмчилгээгээ түрэгдэхээр шийдэв. Морфин зөвхөн бие махбодын төвшөнд вирусын нөлөөг дарж чадна. Энэ удаа Кайсен сэтгцийн өвчнөд хэрэглэдэг юмээс бас ашиглахаар шийдэв. Тэр вирусээс үүдсэн сэтгэлийн самуурал намд бол зомби хүн чанараа бүрэн эргүүлж олох эсхийг үзхийг хүсв. Гэвч юм тарсных нь маргааш. Сам урдын адил. Сүмийн үүдэнд цагтаа ирсэнгүй. Сам. Кайсен урам нь хугарсан байдалтай ийш тийш харав. Уг нь тэр сэтгцийн эмийн үр дүн яг ямар байгааг харах гэсэн юм. Гэвч энэ үед сам горхны дэргэд сууран гараа угааж байлаа. Тэр хизээч одоогийн шиг эмгтлээс саруул байгаагүй. Нүдэнд нь ертөнц дахин амьдрал бэлгсэн дүр төрхөө олжээ. Кайсений сэтгэл засын арга түн үр дүнтэй бололтой. Тэр анзааралгүй явсаар 1 метроны буудалд хурж ирэв. Вагонд ороод нэгэн танил мэт дүр зургийг харав. Нэгэн цагт хүн байсан үеийн дурсамж, далайн төрлөг шиг оюун ухаанд нь цутган орж ирэв. Тасалбараа үзүүлнэ үү? Тасалбар шалгана. Тэр дахин ухаан ормогцоо. Иргэн тойрон нь зомбигоор дүүрснийг мэдэв. Тэд бүр эргэлзэлгүй сам руу дайрчээ. Элтэд түүнийг өөр төрлийн амьтан гэж үзсэн байв. Аз болоход сам өөрөө зомби сүргийн дундах хамгийн дээд шатны нэг байлаа. Ийм хідэн жижиг гар хөлийг дарах нь түүнд юу ч биш байв. Гэвч сэтгэл дотор нь баггүй төгшүүр төрөв. Анзаарах зуур шүн нөмөрчээ. Жими хиппи гар хөлүүдэд дагуулсаар сүргэлэн Кайсений лагерт хурч ирэв. Тэд газар сайгүй цайран хөвтөх ясыг харав. Бас хүний гавлаар овоолсон өндөр цамхгийг үзв. Пак Жими хоёроос бусд нь бүгд Кайсенийг үнэхээр сатан мөн гэдэгт өчүүхэн ч эргэлзсэнгүй. Тэдний нүүрэнд аажмаар галзуурсан шүтлгийн мөнгө тодров. Гэвч үүнээс ч гайхалтай нь Кайсен энэ жүжигт бүр нарийн бэлдсэн байв. Тэр ясны овоолгын гол тахлын ширээ босгожээ. Бас нүүрэндээ өтгөн утаад будалт хийсэн байлаа. Энэ ч хүдс хүрмээр бүжгийг нь хар. Үнэхээр сатан газар буусан мэт харагдана. Гэхдээ энэ одоо ч төгсгөл биш. Кайсен үлдсэн хий үзэгдэл төрүүлэгч байдсаа олны зөв үлээлээ. Энэ хідэн хипчүүд тэр дороо хөөрөн мансуурч эхлэв. Нүдний өмнө нь өнгө гэрэл алгасан хий үзэгдэлд үрчээ. Ингээд хинч нүдэн дээрх сатаны дүрт эргэлзсэнгүй. Кайсен боломжийг алдалгүй. Бүгдийг нэг дор цуглуулв. Чангаар Жими бол өөрийн цорын ганц хүү гэж зарлав. Мөн сатаны хүн төрөлхтний дундах элч гэж тунхаглав. Жимиж далимдуулан өөрийн номлоо дахин тунхаглав. Тэр нь өөрийн бүлгийг улам томруулах, дуулуургүй бүх бүлэг суурин устгах явдал байв. Кайсен ихийг үзэж туулсан хүнч Жимигийн харгас үгэнд цочирдов. Бүгд явхад бэлдэж байтал Кайсен гинэт баг зүүсэн Пайкийг анзаарав. Тэр энэ хүүг маш сайн санаж байлаа. Нөгөөхийн уг чанар муу бишийг мэдэж байсан. Тэгээд яаж энэ солиотой сүрэгтэй нийлчих үү гэж гайхав. Багийг навахад Пайкийн нүүр дүүрэн айдас байлаа. Кайсен тэр дорн энэ хүү аргагүй эрхэнд явж буйг ойлгов. Тэгээд тэр урсгалаар нь тоглохоор шийдэв. Сатаны нэрээр Жимид Пайкийг өөрийн дэргэд үлдээхийг шаардлаа. Жими Кайсенийг ёроол хүртэл мэддэг байв. Тэгээд өчүүхэн ч тэнэгэлцэлгүй татгалзав. Гэтэл Кайсен түүнийг алгасан. Өөрийг нь шүтдэг хипчүүдэд шууд хандан номлов. Тэдний дундах ан Жимид эртнээс дургүй байсан. Хамгийн түрүүнд босож эсэргүүцхийг оролдов. Жими тэр дорой байдал эвгүйг ойлгож Кайсенийг сатан гэх дүр бол хуурамч гэж яарн илчилээ. Гэвч гар хөлүүд нь огт хөдөлсөнгүй. Тэр бүр хутгаас уулан шууд нэг хатгаад орхив. Кайсен газар унан өвдөж явахыг хараад хипчүүдийн дөнгөж бүрэлдсэн итгэл ганхаж эхлэв. Жими боломжийг ашиглан дуулуургүй анаг алахыг тушаав. Анч мэдээж зүгээр хүлээгээд суусангүй. Анхнаасаа хэврэг байсан тэр жижиг бүлэг агшин зуур дотроо самуурч эхлэв. Пайк үүмэнийг ашиглан ухасхийн урагшлав. Жимигийн хөвлийг шууд нэвт сүлбэв. Ингэхэд газар дээрээ нам гүн болов. Сатаны хүү хүртэл шархатна гэж хинч сансангүй. Пайк уйлсаар Кайсений хажууд ирэв. Кайсен намуухан битгий гонглох гэж тайвшруулв. Учир нь тэр хангалттай их зовлон амссан байсан. Анаж нүдний өмнөх дүр зурагт сэтгэл нь хөдөлжээ. Кайсен үнэхээр сатан мөн эсэх нь хамаагүй. Тэр түүнд сүүлчийн нэг ажлыг нь бүтээж өгөхөөр болов. Тэр нь Жимиг цагаан ясан цамхаг дээр хөлөөрн дүүжлэх явдал байлаа. Манан татсан ухаан дунд түүний нүдний өмнө нэг сүудэр тодров. Тэр нь хүний ухаанаа эргүүлэн олсон зомби сам байлаа. Сам хүнд шархатсан Кайсенийг түн болгоомжтой өргөөд энэ ясны газраас иргэн одлоо. Жимигийн гаслант гуйламжлалыг огт тоосонгүй. Дүр зураг үзэсгэлэнт жижиг арал руу шилжив. Энэ эцэг охин хоёр анхтай аз жаргалтай 50 амьдарч байв.
Гэтэл тэр өдөр алсаас үе буун дуу сонсогдов. Ир гадагш гарч хартал хэсэг зомби улангасан хөөцөлдөж буйг харжээ. Харин зүгтэж яваан Пайк Ан хоёр байв. Тэр ердөө хитгэн хором тэнэгэлцв. Тэгээд тэр хоёрыг аврахаар шийдэв. Энэ сүрсэн ертөнцид ч хүний мөн чанарын гэрэл бүрэн бөхөөгөө бололтой. Ингээд цагаан ясан сүмийн бүх үйл явдал энэ байлаа. Таалагдсан бол цаашид ч дагаж үзээрэй. Дараа дахин уулзъя.